Секуртын 71-р тойрогт нэр дэвшигч тас цэвэг иргэд сонгогчтойгоо уулзах үеэр тусгаар тогтнол эв нэгдэл эвслийн мөрөө хөтөлбөр тусгагдсан ажлаа болоод ойдлогоон гэрээг шударгаар хянаж өмнөх ирэх хөрөгчдийн алдааг үндэсний ирэх ашигт нийцүүлэн засахын төлөө ажиллана хэмээн тайлбарласан юм а. Мөн ойдлогоон гэрээн засвар оруулах боломжтой хэмээн онцлсон. Одоо нэг асуулт асууя. Энэ стратегийн ордуудыг ашиглах асуудал дээр ихдээ улс төрчдийн ороод хотгодод орсон учраас гэрээ бол Монгол ямар ч ашиггүй болсон. За үүний өмнө болоод яах ёстой вөхөр энэ баялаг хуваарьдас өмц олон улсын гэрээний эрхтүүгээр нэгдсэн хүмүүсийн санал дүгнэлтийг авахстай байсан. Та бол Монголын толгой хэдэн засаг. Тийм учраас ер нь нэгдлийн дунд энэ дөрвөн асуудлаар ямар нэгэн санал зөвлөгөө авсан уу аваагүй юу? Эдийн засагчид одоо таны хэлдэг нь хуульчид хийх ёстой байхгүй юу? За би бол оюутгын гэрээ засвар хийсэн. Оюутгын гэрээ засвар. Би гудамжинд зогсож байгаа засвар хийсэн. Гудамжинд тэмцэж байгаа засвар хийсэн. 2005 онд. Тэгээд 15 тэрбум долларыг бид ард түмэндээ авч болсон. Хэрвээ би тэмцээгүй бол хэрвээ бид тэмцээгүй бол гадаадынхан бол 15 тэрбум долларыг бидэнд буцааж өгөхгүйгээр явчих байсан. Хуулийн тийм байсан. Доктор профессор Гавьяат эдийн засагч Намжаагийн дас цэвэг эвслийн мөрөө хөтөлбөр тусгагдсан 5 долоо ордыг ард түмний өмчөд хിവэрүүлдэж нийтийн өмчийн хувьцаат компани жишиг болгон хөгжүүлнэ гэсэн заалтын дагуу манай эвсэл 5 долоо гэрээнд Монгол Улс 51% эзэмших нь зөв гэсэн байр суурьтай ажиллах боломжтой гэдгийг дурдж өс юм а. Уулзалт дээр сонгоо архан дүргийн сонгогчид түүнийг дэмжиж хэлэлцэж сонгуулийн сурчлагын ажилд нь амжилт хүслээ.